Монгол улсын суурин хүн амын 30%-ийг 15-аас 34 насны залуучууд эзэлж байна. Хүн амын дотор томоохон хувийг эзэлж буй эдгээр насны залуучуудад зориулагдсан төсөл хөтөлбөрүүд хэрэгжсэний нэг нь Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилттэй залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл юм. Энэхүү төсөл хэрэгжснээр залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн шинэлэг үйлчлэгийг хүргэх, стартап, гарааны бизнесийг дэмжих, цаашлаад залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлсэн хууль эрх зүй, засаглалын тааламжтай орчин бүрдүүлж, үндэсний хэмжээний тусгайлсан хөтөлбөрийг 21 аймаг, 9 дүүрэг, нийслэлийн төвшөнд түгээн дэлгэрүүлэн хэрэгжүүлсэн амжилтуудыг энд дурдж болно. Хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр нийт 6 жил хэрэгжсэн төслийн үр дүнд ажил амьдралдаа хөл тавин, ажилтай, орлоготой, цаашлаад ажил олгогч болтлоо хөгжим дэвшсэн залуучуудаараа бахархан амьдралын их ажил, ажлын их санаачлах хэмжээгээр нэвтрүүлгээ эхлүүлье. Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилттэй Германы GFA компани хэрэгжүүлсэн залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл маань анх 8 аймаг 2 дүүрэгт хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Бид төслөө туршиж мөн амжилттай хэрэгжүүлснээр 2021 оны төгсгөлөхөд нийт 21 аймаг 9 дүүрэгт Монгол орны өнцөг бүхэнд бидний одоо үйл ажиллагаа төслийн маань хийсэн үр дүн хүрч чадсан байна. So for about 10 years, Switzerland has invested into the Youth Employment Promotion Project, which is part of our area of work, basic education and vocational education training. We have decided to invest mainly on the youth employment. And this project particularly invests in joint hands with the Mongolian government in developing employment services dedicated to youth. So the project has established a youth employment service desk within the already existing governmental employment services, public employment services. The project has been very successful, and therefore the Mongolian government has requested STC to extend the project to be able to cover the entire country. Today, end of 2021, we are very happy and proud that now we can announce that all provinces of Mongolia as well as all districts of the capital city have their own youth employment service desk within the public employment services. Хөдөлмөр эрхлэлтийн шинэлэг үйлчлэгээний зорилго нь залуучуудын мэрэгжлийн болон хувь хүний чадамжийг нь хөгжүүлэх замаар сургуулиас хөдөлмөрийн зах зээлд хөл тавихт нь дэмжлэг үзүүлэхэд оршино. Сургалтын яг эхний шатуд нь болохоор миний яг хувь хүн гэсэн талаасаа яг ямархуу байр суурьтай, ямархуу хүн бэ гэдэг надад яг харуулж гисэн. Тэгээ дараагийн нь болохоор ажилд ороход ямар шаттай хэрэгтэй, ирээдүйн төлөвлөгөөгөө яаж гарах вэ гэсэн энэхүү сургалтанд явж байгаа. 2017-оос 2019 онуудад залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний загвар төвийн тоо 3-аас 14 болтлоо өргөжсөн бөгөөд сүүлийн 2 жилийн хугацаанд эдгээр загвар төвүүд хөдөлмөр эрхлэлтийн шинэлэг үйлчлэгийг төслийн дэмжлэггүйгээр хөдөлмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газрын удирдлага үдирдэмжийн дор бие даан хэрэгжүүлж ирлээ. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төвөр бол манай дүүргийн 15-аас 34 насны залуучууд үйлчлүүлэх боломжтой. Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилтээр одоо бид нарт бол хөгжлийн бэрхшээлтэй иргэнд хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэгээ үзүүлэх боломжийг бол олгож өгсөн байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны шийдвэрийн дагуу загвар төвийг 2021 оны төгсгөл гэхэд
нийт 21 аймаг Улаанбаатар хотын 9 дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газар хэлтэс мөн нийслэлийн хөдөлмөр эрхлэлтийн газрын дэргэд байгуулсан. Төслийн хүрээнд хөдөлмөр эрхлэлтийн хилтэс албаны ажил мэргэжлийн чиг баримжааны зөвлөх, хөдөлмөр эрхлэлтийн хөтөлбөр хариуцсан мэргэжилтэн, холбогдох удирдах ажилтан бүхий давхурцсан доогоор 1000 гаруй ажилтан энэхүү шинэлэг үйлчлэгийг бие даан зохион байгуулах чадвархийг эзэмшсэн байна. Хөдөлмөр эрхлэлтэй ур чадвар олгох үе шаттай модул сургалтанд суралцсан залуучуудын маань 70% нь одоо амжилттай хөдөлмөр эрхэлж ажил амьдралынхаа гарын эхлүүдэд амжилттай явж байна. 2020-с 2021 онд ажил хайгч залуучуудад ажлын дадлаг туршлага эзэмшүүлэх интерншип хөтөлбөрийг нийт 10 аймаг дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газар Хилтэс болон орон нутгийн 60 гаруй ажил олгогч нартай хамтран хэрэгжүүллээ. Энэхүү хөтөлбөрт 150 гаруй залуучууд хамрагдсны 83% нь тухайн байгууллагад орон тооны ажилтнаар оржээ. Яг интерншип хөтөлбөрт болохоор 5 сарын 28-наас эхэлж хамрагдаж эхэлсэн. Тэгээд яг хамрагдсныхаа дагуу уус мөс компани зуршлуулж ажилд орсон. Уус мөс компанид болохоор яг үндсэн ажилтнаар би дадлагчаар орсон. Тэгээд яг хувь хүний интерншип хөтөлбөрөөс болохоор яг хувь хүний хөгжлийн чадваруудыг суралцж авсан. Одоо яг хүн ахалж ажиллаж байгаа учраас мастер гэдэг чинь цэх ажилтнуудыг хариуцж ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэднийг ахалж ажиллаж байгаагийн хувьд би нэг ачаалт авах чадвар айгүй байгаасан. Тэгээд хүний үг сонсдог гэж ярьдэн штэ. Үг сонсох чадвараас муусан. Тэгээд яг интерншип хөтөлбөрт хамрагдсанаар хувь хүн талаас нь өөрөө айгүй хөгжүүлчихсэн. Бүгдээд сурсан, ачаалтад сурсан, бусдыг удирдах сурсан гэх мэтчилэн чадваруудыг эзэмшсэн. Монгол орны үндсэг булан бүрт хэрэгжиж байгаа энэхүү төслийн бодит үр дүнгийн төлөөлөл болсон залуучуудыг та бүхэнтэйгээ уулзъя. Би Цас Дэлхийн зам гэдэг Олон улсын ачаа тээврийн үйлчлэгийг эрхэлдэг компани, тээвэр зохицуулагч, менежер ажлыг хийдэг байгаа. Манай Цас Дэлхийн зам гэх компани нь болохоор өршөөдийн ургаагаас булган дагшиг компанитын чиглэлд нүүрс тээврийн үйлчлэгээ явуулдаг ийм компани байгаа. Сорон дэчаа тээврийг эрхэлдэг. Энэ сургалтын биднэрт өгсөн мэдлэг, мэдээлэл, дадлага, туршлага эдгээр нь болохоор маш сайн тийм үр дүнтэй байсан учраас 2018 оноос 21 он хүртэл 4 жилийн хугацаанд би энэ ажлын байран дээр тогтмол суурьшилттай амжилттай одоо ч гэсэн шингээ ажиллаа явж байна. За сайн бацхан уу? Намайг Эрэмчин бүрийн Ацхүү гэдэг. За анх 2018 онд хөдөлмөр халамжийн газрын залуучуудын хөдөлмөрийн эрхлэлт дэмжих төвөр дээр 4 мод сургалтанд хамрагдсан багаа. За одоо болохоор мэдээлэл холбоо сүлжээнд төрийн өмчт компани болохоор нэр бичиг хэрэгэ ажил хийдэг. За яг одоо бол байгууллагад бичиг хүргэж өгчөөд ажлын байран дээрээ ирж байна. За модон сургалтанд болохоор хамрагдсанаараа би хамгийн анх 16 онд хавдаг сургуулийг төгсчөөд хөдөлмөр халамжийн газар болохоор ажил хайж очсон байгаа. За модон сургалтанд болохоор анх хамрагдаад тэгээд ажил зуршлагадаад ажилд орсон байгаа. Сургалтанд анх сурсаас хойшоо би байнга багштайгаа болон хамт сурж исэн хүүхдүүд залуучуудтайгаа холбоотой байгаа. Одоо ч гэсэн хамтардаг, хэрэгтэй зүйлээ асуудаг. Тэднэрээс тэгээс мэдээлэл бол байнга солилцож байгаа.
Төслийн зүгээс орон нутгийн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн судалгаа хийх аргачлалыг боловсруулсан бөгөөд сонгосон аймагуудад техникийн зөвлөгөө өгч чадвархийг дээшлүүлэх чиглэлээр ажилласан. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн судалгааг Баян Улгий, Дархан Уул, Говьалтай, Өмнө Говь, Увс, Дорно Говь, Хөвсгөл, Сүхбаатар, Төв аймагт мөн Багнуур дүүрэгт хийсэн. Монгол улсын гарааны бизнесийн экосистемд нөхцөл байдлын дүн шинжилгээ хийсний үндсэндээр гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийг 2016 онд боловсруулж сонгосон аймаг дүүргүүдэд туршин хэрэгжүүлсэн. Тус хөтөлбөрт оролцсон стартап багуудыг гарааны бизнесийн сургалт арга хэмжээнд хамруулж, шалгарсан багуудыг хурдсахуур хөтөлбөрт хамруулж бизнес менторингийн үйлчлэгээ үзүүллээ. Стартап хөтөлбөрийг анх хэрэгжүүлсэн 2016-аас 2018 онуудад төслийн зүгээс санхүүгийн дэмжлэг авсан залуучуудын 95% алдагдалгүй ажиллаж, ихэнх хувь нь аж ахуй нэгжээр бүртгүүлж, өөрсдөө аймаг дүүрэгтээ ажил олгогч болон хөгжим дэвшиж байна. 2017 онд залуучдын хөтөлбөр эрхлэлийг дэмжих, гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөрийн хүрээнд 10 сая төгрөгийн буцалтгүй тусламж одоо авчин үйл ажиллагаагаа ерөнхийдөө өргөжүүлсэн хэлээ тавьсан байгаа. За буцалтгүй тусламж авснараа ерөнхийдөө 10 сая төгрөгөөр хэрэгцээтэй тоног төхөөрөмж авсан. Стартап хөтөлбөр маань зүгээр нэг 10 сая төгрөг өгөхөөс гадна бизнесээ яг яаж явуулах уу? За бүх төрлийн одоо бизнесийн бүр одоо бүх төрлийн одоо тийм сургалтыг явуулж дээрээс нь бодит одоо яг тийм мэдээллүүд өгч бүр тэр байтугай бүр юм холбон зуучлах ийм хүртэл арга хэмжээ явуулж исэн. Зүгээр нэг мөнгө зээл одоо тусламж өгөхөөс гадна хамгийн их одоо тийм тусламж болж чадсан. Манай үйлдвэр маань ерөнхийдөө оюутлын, эсвэрийн, гүйцэтгэлийн гэсэн гурван одоо хэсгээс бүрддэг. Оюутлын баг хамт олонд маань одоо 5-6 хүн ажиллаж байна. Энэ дотор бол эсвэрчин, оюутлын, загвар зохион бүтээгч, за оюутлын туслах ажилтан гэсэн юм одоо хүмүүс ер нь голцоо эмгтэй ажилчид маань ажилладаг. За энэ нь бол одоо одоогийн байдлаар яг одоо энэ үйл ажиллагаа гүйцэтгэлийн цех гэж явагддаг. За гутлын улалгаа, гутлын татлаг гэсэн ийм одоо хэсэг маань байгаа. За ажилчдын хувьд бол ерөнхийдөө өөрсдөө дандаа орон нутгаар бэлддэг байгаа. За Улаанбаатар хотоос мэрэгчдийн одоо багш болон ажилтан авчирч яг сургаж авсан байгаа. Тэгээ мөн өөрсдөө бас яг ажлын байран дээр дадлахжуулж бэлдэж байгаа. Би багаас юу сурч өслөө. Тэгээ надад хамгийн ойр юу байв? Зөндөө имиж үтсэн. Сүүгээ яаж борлуулах үгээ. Тэгээд бид хоёр бүтээгдэхүүн гаргасан дээр юм байна. Тэгээд ийм амтлаг тараг хийж эхэлсэн. Гарааны бизнес хийх юм чинь зөвлөлийг тэрийн төхөөрөмж авсан. Хагас автомат болохоор би энэ дээр тавила. Хийгээр ажиллана. Цаашаа ороод орлоо өөрөө наалаа гараад дэрэн. Тэгээд харин энэ аяган тавих таргаа гэж би гар ажиллагаатай. Энэ зүйл нь болохоор тийм маш том юм дэмжлэг, маш том тусламж, урам зориг өгч байгаа. Бүтээгдэхүүн хазаага дарга минь. Цааштай стер одоо сайн нэг баяа онгорын брэнд болох тийм өөртөө зорилго тавьсан байгаа. Залуучуудын хөдөлмөр эрхлэлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийг төслийн 8 аймаг 2 дүүрэгт 2016-аас 2018 оны хугацаанд туршин хэрэгжүүлж, төслийн зүгээс шаардлагатай бодлогын зөвлөмж боловсруулах, мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх, холбогдох мэдээллээр хангах замаар залуучуудын хөдөлмөр эрхлэлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийг 2018 оны 1-р сард хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөр батлуулж, одоогоор бүх аймаг дүүрэгт хэрэгжүүлж байгаа нь бидний гол зорилго бийсэн гэж үзэж байна.
Мөн орон нутгийн залуучуудад бизнес хөгжлийн үйлчлэгийг үр дүндээ хүргэх зорилгоор бизнес ментор, менторингийн зохицуулагч, бизнес хөгжлийн үйлчлэгийг үзүүлэх 400 орчим багш нарыг бэлтгэж чадвархийг бэхжүүлэн ажиллаж байгаагаараа давуу талууд маш олон байдаг. Менторинг тухайд гэвэл гарааны бизнес эхэлж байгаа нэлээ хит хитэн залуучууд, ялангуяа үйлдвэрлэлийн чиглэлээр хүнсний чиглэлийн үйлдвэрлэлийг эрхлэх гэж байгаа энэ залуучуудад залуу бизнесмендээ бас зөвлөгөө өгөх хичээж явж байгаа. Тэгээ олон улсын туршлагууд, олон улсын санхүүжүүлэгч байгууллагуудын хөрөнгө санхүүг одоо яаж өөртөө зөв татаж, яаж өөртөө зөв хэрэгжилж явах уу, тэд нартэй яаж холбогдох уу, төсөл хөтөлбөрөө яаж бичиж, өргөдөл хүсэлтээ яаж гаргаж өгөх юм те. Ингээд цаг заваа хэрхэн зохицуулаад тэнд бас хичнээн өөрөө ингээд дотроо ороод үйлдвэрлэл хийгээд бүх ажилдаа ингээд ороо явж байгаа ч гэсэн хажуугаар нь бас тэр хөрөнгө оруулалтуудыг өөрсөндөө татах ямар боломж байна те. Тэр бүхнийг харж судалж ингээд өөрсөндөө хэрэгжилж явах нь чухал юм аа гэдэг байдлаар л одоо энэ залуучуудтай зөвлөж явдаг та. Төслийн хүрээнд бол шинэлэг үр дүнтэй ахис дэвшилтэй олон чухал зүйлүүд бий болсон гэдгийг бол онцолж хэлэх ёстой. За ялангуяа залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн загвар хөтөлбөрүүд, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний загвар төвүүдийг бид нар бас бий болгосон. За мөн орон нутгийн хөтөлбөрийн зах зээлийн судалгааг бол энэ хөтөлбөрийн хүрээнд бол одоо бий болгож хэвшүүллээ. Залуучуудын ажлын байрн дээр интерншип маягаар одоо бэлтгэж сургах ажлууд бол энэ хөтөлбөрүүдийн хүрээнд хийж хэрэгжүүлсэн гээд энэ залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн хүрээнд шинэлэг зөвлөд олныг бий болсныг бас онцолж хэлэх ёстой. Цаашид энэ хөтөлбөрүүдийн хүрээнд бий болсон шинэлэг зөвлөдүүдийг төрийн бодлого болгож хэрэгжүүлэх. За ялангуяа хууль тогтоомж болоод төрийн бодлого шийдвэрүүд одоо бас тусгаж хэрэгжүүлэх талаар бол манай хөтөлбөр нийгмийн хамгааллын амбал онцгой анхаарч ажиллах болно гэдгийг бол хэлэх ёстой. За эцэст нь бол өөрөөр хэлбэл төслийг үр дүндээ хэрэгжүүлэхэд санхүүгийн дэмжлэг үзүүлсэн Швейцарын засгийн газарт одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхаа өмнөөс талархал илэрхийлье. 2021-ээс 2022 онд хэрэгжүүлэх залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт шилдэг стартап залуучуудад өмнө нь хөнгөлөлттэй болгодог байсан зээлийг эргэн төлөх нөхцөлгүй санхүүгийн дэмжлэг болгосон. Мөн залуучуудад ажлын дадлаг туршлага эзэмшүүлэх интерншип хөтөлбөрийг туршин хэрэгжүүлэхээр нэмж тусгасан. Мөн түүнчлэн залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн шинэлэг үйлчлэгийг хүргэх, хөдөлмөрийн зах зээлд хөл тавихад нь тэдэнд зөвлөн сургах, дэмжин ажиллах, өөрөө өөртөө ажлын байр бий болгох, зах зээлд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд техникийн зөвлөгөө өгч, чадвархийг дээшлүүлэх чиглэлээр тасралтгүй ажиллаж, Монголын ирээдүй болсон залуучуудад улам гэрэлт ирээдүй цогцлуулж байгаа нь гайхалтай. Хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд бидний төшиж тулж ажилласан засгийн газар, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөр халамж үйлчлэгийн газар, аймаг дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэгийн газар хилтсүүд, хөдөлмөр эрхлэлтийн хилтэс алавдууд, мөн одоо төрийн бус байгууллагууд, Монголын ажил олгогч эзэтийн холбоо, бизнес инкубаторуудын холбоо, стартап төрийн бус байгууллага, хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага, мөн одоо бусад бидэнтэй хамтран ажилласан түншлэгч байгууллагуудаа баярлалаа.